Чөтгөрл биш бол цохойлын 2 дугаар бүлэг M+ болон Mon non dorlom. Энэ хүү болсын явдлуудыг текст хэлбэрээр унших хэсвэл бидэн тохиолдсон аимшигт явдлууд Facebook group-ээс уншаарай. Миний санчоогоор анх 10 дахь анги өвлөж эхэлсэн юм. Ямар шалтгаантайг нь мэдэхгүй ч нэг л өдөр маш аимшигт зүйл нүдлэх болсон. Миний өрөөнд ор байхгүй шалаар үнтдэг байсан. Дөө мэн зэрэгэлдээ гудас дивсэд чахан цайтаа уулдаг. Тэгээд бид онтожигэл хед өөрөө сэрүүн баг хэрнээ хөдөлж чадахгүй зөвхөн нүд гүгээстэй. Маш өндөр нэг эмгэт муухай нэч гисэн үүдхэсэг харагдснаа алхаад дөөгд хоёрын голоор алхаад л хөшигний нам зохсочтг юм. Бэж дүүнийг нь харчихсан атаа дэжээ нүдэг үйлэгтлээ. Яг толгон төр чахан хүүхэд завлаад суучихсан. Гинтэл толгоноос нь барьж хагод амнаас минь юм царж эхэлсэн. Хагас ам ангастай би хүчтэй чичрч эхэлсэн. Аз болж хажууд байсан дүү минь намайг чичрэд ухарын сэрэв. Бүх зүйлийн эхлэл энэ байлаа. Өрөө минь эшкаф, толь, ор, хичээлийн ширээтэй болоод би гэдэг хүн чинь өрөөндөө ганцар байх сонирхолтой болов. Эхэн үеийн өөрийгөө хижээлсэн болоод ядаргаан торсон байхаа гэж бодоод хижээлээс холдөн спортор хижээлсэн. Нимэр болсонгүй. Ээжтэй ярилцаж өзөв итгэссэнгүй. Өдөр эрэх тусам зөөд мэн улмал аимшигтай болж зөөд эхлэх юм радионы долгион шиг аимшигтай дуу чимээ улмал чангарсаар. Шүн бүр хардарсан зөөднээс сэрвээ үгүй юу? Шууд л ээжийг дуудаж орилн. Яг ооните сэрэт гэрлийн асаж үнхээр чаддггүй зэрэг хурддг юм нүдэн таснаас та чигэр нээж иг доодноч тө үзэрийн амтэн төрөл бүрийн нэмхтээ сүнснүд цаашлаад өөрийн орны болонд инегээд сууж байхыг харах үндин төвчishгүй байла өсвөр нас мөн байсан болоодч төрөө эсвэл надад үнхээр этгэх нэгч хүн байхгүйд ганцаар датч төр юм уу улмал үг да, цөөтөө болж хижээлдэнд чи ирсэн уудлаа сүйдэн өөрөө ч санахгүй хачин хачин юм ярас та гэн тухайн ороод харахаар тойрго харан өөртөгөн ирж сон сургуулийн гадаа хөтөл ярддаг байсан н хүүхдүүд намайг мэдрэл муутай гэж ярьж байгааг сонсоод сургууль руу ажигч сонирхолгүй болсон юм Нэг өдөр дөрөвмийн дагуу хар даран арихийж сэрэд ээжийг дуудаад хампундах гэж байтал морьтөхөн коридоор гүн ирээд ээжийн өрөөний хаалганы яг уудамдэр ирээд зогсчихсон. Галт гонд аяг халбаг унах чимээ гарсан шин хамгийн сайхан мөч байла. Ээж мачиг басансан. Тэр үеэсэл ээж миний өгэнд 100% итгэж ихэлсэн юм. Бүх хамт нөтэй цоглуулад бүгдэрэг нээлт жоогад 500 төнтий төвсгэртэр багцлсан 2 сая төгрөгөөр дантал зурагтэр гараад байдаг үзэж хардаг хүний гэртэн өрс юм. Тэр хүн орж ирв үгүй шууд арцхан гасаагад миний өрөөлөөр орчихов. Хаматнууд бүгд гайхаастай. Бүтэн нэг өдөр зарцуулсан цасал байсан юм. Төшөөхн нь намайг харснаа тана дүүч найжчихсэм гэж асуухт энэ вэ гээд эргэтдэгэн заадлаа. Би ши имэгтэй төч нь ингээв. Би чин дор энэ ганцхан эрэгтэй дүүтээ хамаатнууд бүгд хөөхтэй гэрдээ үлдээчихсэн байсан юм. Өнөөгөө үзэж хардаг ихч ирснэн харай харай. Манай төш анхуутаа сүнс арч байгаамаа ингээв. Хамаатнууд бас л гайхаастай. Хэдэн өдөр нэр го байсан хүн шиг 19 цаг өнгөрч байхад орн төр толгой тавиад л шууд унтчихав. Энэ удаа зүудэлсэнгүй үзмэрч гэрд байх хуцаанд л зүүдлэегүү байваа. Шүн дунд нөгөө радионы чимээ толгой хаалгах шахам сонсогдож байสนаг нэг жаахан өхн нүурниймд толж ирээд намайг явчихсан гэж бодсон нь. Гэвч ёрийн холгоор инев. Тэр үед бисэрэд дэрэн норт тол ойлж байснаа санав хэм. Эт тонгийн дара мана найдса мана тонхоор боллоо. Бид хоёрч миний өрөөндө жаалжуулам ярьж байхад хувцсны шкафыг дотор талын хин нэг юм мааждаг юм. Найзбит хоёр зог тусаад байж өгтөл хижээлийн ширээний маажад цонх тогшиж манайх 9 давхарт байснаа яг найзбит хоёрыг надад зуужулсан орны толгойг маажхад бид хоёр өрөөнөсөн цогтож гараад ээжисгүй найзсандаа очиж гонс юм. Тэр үед найз минь бас надад өгч ээж найзбит гороо нэг баг боллоо. Маргашсан найз бит хоёр хоёула хичээлээ таслаад үздэг хардаг хүн олно гэд хайжгаа мэдэхгүй явж байтал цас нөөрнүүдгүй шуураад бид хоёр хүнсдээ дэлгүр орж дулаацсан байж байтал худалдаг чигч дуудаад "Миний тө зүгөрөө хүн хаагам у?" гэхэрнээ үздэг хүн л хайж яуна гэтэл манай дүүдэр очиг уг нь оочр ихтэй байдг юм гэхдээ их чнь яриад өгь гол нь чи яаралтай очихгүй болохгүй юм шүү гэнгээ Нацбит хоёрч уухан тас хэлсэн аягаар нёод очиттол нөгөө хах хэд гүрэн юм асууж байсан босгож ирээд нуруундэр минь арих тургиж байгаад хоёр гүрээр ологсон тэ гэснэн одоо шууд гараад энэ зөөг өрг гэхтэн гараад өргөх гэтэл толгоир гин унаад өгсөн унаад отагвалта ганцхан сэрэд босоод зүгийн хартал юусаа асгараахыг хараад гайхан өргөл Өгөлэра, гэда, гэртэ очоод энийг өгөөглаараа да, болон тохо үлдэж болохгүй шүү гэд ганг хомал энтер өгдөг юм гэрте хараад болон тохо бүрээр өгөөлэн явж байхад да, балконны цонх гаднаас төгшхөрн нүдэн энэ балконоор юусах вэ энэ өдрөөс хойш 7 хоног хэрэг төүдлсэнгүй эжэйлийн 5 хоног суулсан баг ихнийх тохиолдол болов гэхдээ тахад л зүудэлсэ Өөрөвч мэдлгүй ээжийг гайх ширтэлнэ эвгү эвгүй эвгүй юм хэлж байсан юм байна лээ. Өөр ажилла тараад ирэхтэн ээж та зүгүр. Өнөөдр өөрийг ойлгосонгүй юу? Таний сүнсч нарин гэрдүүлдсэн байх ли. Өнөөдр чи энэ аваар алхла. Готлач ирээд таалвэн лээ гих мэд. Гү тэрийгэн өөрөвч санахгүй баг юм. Ээж дараа нэг талар хэлэхэд нороо нөөс басаад л ирсэн өдсдэг харддаг хүм болгон дэр очиход насан дуусаж байна гэх хариу. Бөөн тусыг эсэлсэн засал нам. Сүмний пасторч билүү хүмүүс ирээдч нэмэргүй. Өөрхи ээж минь бүхэл хүнрөө хандсан тач аваас. Өсөлдөө зүудэнтэд харагдсан аимшигэн зүйлүүдд хэрэлдээстэ барыг зодолтос та болов. Арахгүй те хоёр жийл өдөр шүнгөө зөөдөлсөн болохоор тасссан байх л та. 10 жилийн арай гэж тажгүй төгсөөд ээжтэйч гайхуу навсан. Сурсаата байсан болохоор гайх байсан баг гэж бодож байгаа. Тэгээд 2 дугаар курст орох намар нь манайха баяра цагаад. Яг нь бол гэрээсэн уур газар хонохоор зүгөр байсан болохоор гэрдээ л холбоотой байх гэж бодож байсан. Ээж туу хоёр хөдөө явж амтэр ингээв. Намаг хамт юу гээсэн л тээ. Даанч би зүрхэтлээд эндээ өөрө ажлаа хийгээд амдрын дөөгч бас хөдөө сургахгүй жаахан байр сурэн олжход дүүг авна гэсэн шийдвэрт хүрдэг юм. төлөсөлсөн байр маань 2 өрөө. нэг өрөнд нь мана найз гэрийн хинтэг анэмтэрнэ. мана ажил 12-оос 22 цаг хүртэл ажиллана. тэгсэн байтал улам дордох болов. арих ч хэвчээ. хардараад сэрсэн ч ээж гэж орилоод нэмрэхгүй толтойгон ярах минь эрсэксэж найзудтайгаа байсан ч өөрийг нь тусгаарлаад зөжиг нэгэн болж байгааг өөрөө ч анзаарсан юм. Тайлахаас нь ч орон дэрийн сугад ярддаг. Толгой дотороос чамаг ийж чинь хаяа тавсан. Чи өгсөн ч тед нар чамаг торхэж толоонгийн дараа олно. Чиний хажуутийн хэм бэ? Чи хинтэрхт юм. Гэхийн хэмтээр амь хорлох туха бодолд автдаг байваа. Ажил дээр хүртэл цэвэрлэх хийж явахдаа нэг эмий бол Инегесттэй нүдний боланд хөөгөөстэй. Ийм байдлаар дөрвөн жил тэмцсэн надад амьдрал бол том шигэл санагдчихвээ. Боланд шигдэд чимиг ойлцуулсан мөчүүд дүндөө болон. Эсвэл үнэхээр би ээ жимийг нь цэвлэснэр шарахт явах ёстой юм болов. Үнэхээр би сэтгцэн асууталтай юм болов гэх бодолч томиг олон эргэлттэй сте. одоо бодход тийм жахан хөөхд ху яаж ч юм тесэд гарсан юм гэлтэй шүн ажилла тараад гэртейн ирээ дунддах гэтэл ард үнэхээр юм дугаар дунд толдггүй го маш их айдстаа утасныхан камерыг гаргаад зураг dartал хувцсны шикафны тэр толгой зүхгэд инеэч гсэн байсан тэр зургийг хараад хаашич хамаагүй зүгтэмэр байсан чи хүнчлэн дотор ород ойлхоосоо өөрөөр биймэн хөтэлсэнг болж буй бүх зүйлүүдтэйгээ тэмцэн бууж өгдөгийн таванд төр ажиллах нэгч мана нөхөр бөө юм чамаг харч хат энэ өхний нуруунд төр хөөхд зүгдэд амнасыг авах гээд байна төдөнтөх гал цогн бүр унтрах гээд байна гээд байна лээ гэтхим зүрхэнд нарны төвөд татах шиг л болоод авраач таанай гээд шууд л ойж гарсан ажиллаа тарат гэрлүүгэн биш өөр айл хохроо явж байгаа болохоор эрч хүчтэй байла Гэртэн очиод онгод дингэрн буугаад нэр чил асуугаад миний гарнаас барьж байсны шууд л ойлот ихэлтгэм. Ийм юмнтэй ийм жахан пальчирт яасын хитгүү байсан болоо? Ингээв. Бич ус хамт ойлаастай. Төшөнь гайхад л да, байсан. За пальчир минь мене нэрхийг зөв гэд ява. Гэртэн очио зөвхөн өөрийнхөн өргөнд ган гацсагд маргач хүрээдэр ингээв 19-р сарын гэртэн оронготой шуудалд ганган асала тэр шөнө шуна... өөр хэдэн жил унтаагүй гэр энэ чаргал тандсэ маргач нь ажилдаа гарах гэсэн өрөөний хаалга гаднаас нууддаг юм ээ үгүй мэдээч хүн биш нь тодорхой гэхдээ надад ямар ч айдас мэдэрчсэнгүй Ажилны тарад бөөдөр очтол өрөндө ган гацаасан болохор өрөндө ч н орж чадлагүй чамайг дагаад хүрэ держ гээд хөнгөргөөдж вэснэн хэд хур хүчтэй дэлтэл миний толгойргэд эхэлдэх юм толгой дотор үслийн мохо хоолоог инээж вэснэн толгой задлах шохом чан хашгараад чимэг болчихсон яг л би инээс минь том чулуу аваад хайчсан юм шиг л хөнгөрөөдө Дээр нь ягаад ч дулаацдаггүй гар минь халууд тонж байла. Нөгөө онгод нь пейн үзэрийн зүвийг хөөж чадахч яагаад чамаг энэ олон жил зовоосныг мэд мээр байв. Тэн гэргийндэн хорчглоо. Гурван хоног юу чидэж уулахгүй гаад хэлэхгүй гэд тааждаг юм. Балчэр минь. Чи гурван хоногийн дараа энэ дээрээ эргэтэ хонны ноос дээрс анта өмсдөг ховцос зүйл өөр юу юуч үлээ авчираар гол зүйл хийншүүл гэж байна. Тэгэж 3 хоног гэртеэн болоо өнө ширгалтаа өндчихөөм. Найз минь чатаараа ойр до ямар чанхур гэд байна энэ төр гэдэл. Ирж хүчээр дүүрэн би 3 хоногийн дараа яран бөөдөр очлоо. Очтол төшөө өөр 2 том бийттэй залуу гээд горвол миний авчирсан ноос дэрс Хувцас эдэн ундаг аваад гарлаа. Намайг нүдэнд нээж болохгүй шүү гэд хэнгэрэгэн толгойг минь тойруулан дэлдгэд би гэдэг хүн үнэхээр ингэ амар амгаланг мэдэрч гэсэн сойж байлаа. Хэнгэрэгэн дотор тушсан нөгөө намайг завугад хөөсөн зүйл эдэн ундаг хараад бас миний хувцсыг хараад намайг байна гэж андууран эдээ заогтжвах үед нөгөө хурв юу чгүй болтлон шатаас юм байх. Бүх зүйл дууссаны дараа онгодоос нь ямар учиртай намайг зовоосон юм бэ гэхэд мальчэр менч эмтхэл баг баг залуу наснд чинь ирсэн чатаг чиний амийг авч чадах ёстой байсан ч зүү нүдийг чинь авчотжээ. Зүү нүд мэн баг бахад гимтэт хараг болсон юм. Одоо амийг чинь авах ёстой байсан учиртай. Намайг морцсны дараа улаачтан баярлсна хэлээ ово терингэрж мендүстэй яваара балчрын мен ингээва энэ өдрөс хойш амар тайван болсон би ажилласаа гарч эйж терингэрсэн юм да эйж гэдэг хүн юуч болсон үрийнхэн талд бат цогсогоо ганцхан хүн мөнгө гэдгийг чухаарсан одоо бодоход тэр үед багштан хүртэл баярлж явдгаа хэлэх хэрэгтэй баа Сарта хитгэн одоо очиж байгаад ээжийн минь хийсэн зүйл тийхэн ердэнээр дандаа өвчтөгөр авч хэвсэн юм байна лээ. Гэхдээ тэр явдлаас хойш би нэгж зүудлэегөө боль биш. Отовч зүудэлдэг. Гэхдээ ү... сартан ганц ч юм уу их багссан. Зүудлэд эглэх үеийн тэр толгон доторх радионы чимээ отовөр чангаолоод яг дэлбрэх гэж байгаа мшиг болсон. Гэхдээ Толгой хагарах шахам өвдслээ дара амьсгэн зүйлүүд харахгүйш. Маш бажтай амьдралтад ойр зүднүү зүдэлж байгаа мэнэ. Нэг ололт бололтой. Гажиг тахил. Амьсгэн аудио цохиол, MP3 болон мөн ном аппликейшнуудад бүтэн хөвөлбраар орлом.